Зорим төрхөмсгчтэй ам нэвэл зочны ярьслах хэлж байна. Энэ удаад бид Монгол улсын зөвлөх инженер Үдэ аж ахуй сургуулийн хүндэт доктор Батэлгэрийг ураад байна. Студид ирсэн танд баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр сүүлийн үед одоо монголчууд одоо ингээд буруу хоолтосоо болоод маш олон төрлийн өвчлөлд нэрвэгдэж байна. Тэгэхээр зөв хооллож чадах юм бол ямар ч одоо эм тариа хэрэглэхгүй байх боломжтой гэдэг ийм одоо логик яваад байдаг шүү дээ. Энд дэр та юу өөрөө бодлыг хэлэхгүй юу? Тэгэхээр нэг зүйл зөв гэдэг. За. Ядан хүн мөнгөний тухай ярьдаг. Баян хүн мөнгөний тухай ярьдаг. Ухаантай хүн бол эрүүл мэндийн тухай ярьдаг. Тэгэхээр эрүүл мэндийн үндсэндээ 85% нь хоолноос өвдөлттэй юм байна. Яг халдварт ус өвчнээ 85%-ийг шууд хоолттой холбож үздэг. За. Тэгэхээр бол хооллт бол маш чухал ийм асуудал байна. Тэгэхээр ер нь одоо энэ буруу хооллолт гэдэг одоо эмчнэр ингээд ингэж зөв хооллох хэвээр ингэвэл одоо бас ингээд өвчин сэргийлэх боломжтой гэдэг нь төдийлөн ингээд энэ талаар нарийн судалгаа бас байдгүй нэг цөөхөн хідэн хүн л энэ чиглэлээр дагнаж судалгаа хийдэг юм шиг харагдаад байдаг. Энд дэр та ер нь юу гэж харж байна? Ерөнхийдөө өнгөрсөн нийгмийн үед анаг ахмааны сургууль гэж байсан. Тэр сургууль тэр үед бол эрүүл ахуйч эмч гэж байсан. Эрүүл ахуйч. Эрүүл ахуйч эмч бол юу энэ дээр анхаарч ажилладаг вэхээр энэ регистра нийтийн хоол бүх газруудын хоолны орц технологийн энэ юу зохиодог. Тэрний дагуу хүмүүст хоол өгч ээ нүггүй ээ нү. Тэр жор технологи дээр их ажилладаг. Тэгээ тэр жор технологи тэр үед бол ямар өвчтэй хүнд ямар хоол өхүү гэдэг дээр илүү анхаардаг байсан. За. Одоо бол эрүүл мэндийн шинжилгээ ухаанд бол энэ эрүүл ахуйч гэдэг юмж байхгүй болсон. Одоо бэлтгэхээ болсон гэсэн үү? Бэлтгэхээ болсон. Одоо энэ жилийн шинжилгээ давна гэж яриад байгаа. За. Аа их сургуульд бол нийтийн хоолны технологич гэж ийм хоёр хүн байсан. Аа. За тэр нийтийн хоолны технологич нь бол жорон цохон. Тэр цохоосон технологийн дагуу хоол хийгдэж нүгүү гэдэг эрүүл ахуйч юмж шалгадаг. За. Тийм байсан. Тэгээд тэр тохиолдол байхгүй болсон. Нэг дугаарт. Хоёр дугаарт өвчлөлийг хоолтой холбож эмчнээ тайлбарлахгүй болсон. Та ямар хоол иддгүү, ер нь хингэхдээ одоо ямар зуршилтай чихэр идэх зуршилтай, копи уух зуршилтай, цай юу усан үүдэг гэж асуудаг уу ерөөсөн. Даралттай л гэх юм бол нэг юм бичээл өгдөг, ходоод өвдөлтөөр ноошоо бичээл өгдөг ерөөсөн. Тэгээд хоолтой холбоотой асуудал ерөөсөн тавьдаг байхгүй юу? Тий. Яаж зөв хооллох вэ гэдэг нь хүний тэр тухайн хүний одоо физиологийн онцлог, тухайлх юм бол ямар бүлгийн цустай гэдгээс хамаарад ямар хоол зохимжтой вэ гэдэг ийм чиглэл рүү бас нарийн судалгаа олон улсын түвшинд байдсан байлээ, тийм үү? Жишээлбэл манай монголчуудын дийлэнх нь нэг 3 дугаар бүлгийн цустай гэж яВДэг. Өөрөөр хэлбэл 3 дугаар бүлэг гэдэг маань ихэвчлэн нүүдэлчтэд байдаг ийм бүлгийн цус. Тэгэхээр ийм одоо цустай хүмүүс бол ийм ийм төрлийн хоол идэх ёстой. Ийм одоо хоол бол зохимжгүй гэдэг нэг ийм чиглэл бас зөвлөгөө баймаар юм шиг харагдаад байна. Тэгэхээр бол тийм зөвлөмж байдаг. Ер нь чинь хэм бол нэгдүгээр бүлгийн цустай өөнд кофе захгүй гэх шиг. Тэгэхээр ер нь бүх юмыг ер нь шинжилгээ ухааны үндэстэй, лабораторийн үндэслэлтэйгээр л бол хийж заншмаар байгаа юм ерөөсөн. Тэгэхээр өнгөрсөн жилээс хавуулаад танай энэ гудамжинд евро стандарт гэж лаборатори гарсан. Тэр евро стандарт лабораторид бол хүний цусыг аваад 3 хоногийн дотор Ямар хүнсний одоо идэвхтэй юм, ямар дутагдaltaй юм, ямар энэ зохистой хэрэглээтэй юм байна гэдгийг одоо зөвлөмж болгож тэгэж 91 төрлийн гол одоо 91 төрлийн одоо ийм хүнсэн дээр бол юу яаж байгаа анализ гаргаж байгаа. Жишээлхэм бол ногоон бол зохицох байгаа. Тэгээд шар болоод ирэхээр бол зөвшөөрөгдөх хэмжээ. Тэгээд ингээд улаан руу болоод ирэхээр үл зохицох. Рус огт идэж болохгүй. Давцсан гэсүг байхгүй юу? Давцсан. Хитэрсэн. Аа за. Хитэрсэн гэсүг. Тийм учраас одоо цаашид идэх шаардлагагүй гэсэн. Хаашаа идэх шаардлага байхгүй. Жишээлбэл энэ миний өөр юм бол лабораторийн шинжилгээний үр дүн. Аа, таны цусны шинжилгээний үр дүн. Миний цусны шинжилгээ. Тэгэхээр жишээлбэл би бол бүх төрлийн сүүн бүтээгдэхүүн болон улаан буудан хүнс надад бол зөвшөөрөгдөх хэмжээнээс илүү гарцсан аянгийн хэмжээнд ханга дэлдэхэр болцсон байхгүй юу? Тийм, ийм хэмжээнд болцсон. Тэгэхээр би энийг
үнслээд хязгаарлах ёстой байх шүү дээ. Нэгдүгээр хязгаарлах ёстой. Хоёрдугаар ягаад би ийм техник оцсон гэхээр одоо энэ тийм ингээд часчээсээ захтна. Ингээд маажи маа санагдаад идэл болно. Тэгэл ян тэнцэн зөвөрүүд гарна. Хашин маягийн юм зөвөрүүд. Тийм ян тэнцэн зөвөрүүд гарна захтна. Тэгээд эмчнэрээ яваад байсан. Тэгэхээр надад ийм бичиг гэдэг антибиотик бичиг гэдэг арч энэгээр арч шавшгаад пневмоны ус молч бичиг гэж ах шиг эсвэл арьс өмнө чи янз бүрийн тос мос ямар ч нэмэр яахгүй. Тэгсэн чинь асуудал хоолндоо байсан байна. Тэгсэн чинь энд очиод ирсэн чинь хоолндоо болсон ийм ийм юмнууд ихсэ учраас тэгээд Улаанбуудаа гэдэгт нь хамгийн гол нь сард болго. Юу сард бол савуулаг уурга. Тэгэхээр сардуул уурга хоёр бол хүнд байх ёстой. Тийм. Байгальт нэмэргүй байхгүй ч гарлаггүй нэг зүйл нь бол савуулаг. Аа. Савуулаг гэсэн ихээр бол энэ чонин хөрвөс гэж захтандаг. Нэг бие гардаг. Тэр нэг дугаарт бий болно. Аа. Хоёр дугаарт бол харшид бий болно. Ер нь гурилан юм хийдэх дими юм байна гэсэн санаа байна. Аа. Тэгээд дөрөвдүгээрт бол тэр кол итгээд. Ерөөс энэ хоол боловсруулах эрхтний гимтээдэг код өрөвсөд одоо тэр цагаан мах хэргийг тэгэл янз янзын л одоо хоол хүнстэй холбоотой зөөрүүд гарч ирж байгаа. Тэгэхээр энийг ингээ хэрглээд ирэхлээр энэ зөвдөмжийг ашиглаад ирэхлээр за би бол Улаанбуудаа болиё гэж байгаа. Тэгэхээр Улаанбуудаа болох юм бол оронд нь орох юм хэрэгтэй шүү дээ. Бас гурил. Ер нь одоо гэдэг монголчууд чинь зонглох одоо хүнсэнд хэрэгэлдэг юм бол мах, сүү, гурил гурвал шүү дээ. Тэгэхээр энэс энийг хэрэгж болохгүй гэхэд жишээлбэл таны хувьд бол одоо сүү, гурил бол одоо хэрэглэх харшилтай болчлоо. Тэгэхээр та одоо оронд нь яаж орлуулах вэ? Тэгэхээр ингэж байгаа. Одоо энийг л одоо би тэр хүнсний хувьсгалтай холбож ярих гэдэг. Аа за. Жилд бол энэ лабораториор бол 600 гаруй монголчууд цусныхаа шинжилгээг өгд юм байна. Аа. Тэгэхэд 10 хүн дутмын 1 нь эрвэл 9 нь бол энэ цавуулгын харшилтай байна. Аа цавуулгын харшилтай. Тэгэхээр Монгол улс бол жилд 320 мянган тонн Улаанбуудаа хурааж авна. Тий. 270 мянган тонн гурил үйлдвэрлэнэ. Эдгээр ингээд лоцгонод байгаа. Тий. Тэгэхээр 60 хүний дутмын 9 нь харшилтай болохоор энийг бол уучлаар болох шаардлагатай байхгүй юу? Энэ лоозонгоос татгалзах хэрэгтэй. Аа. Тэгэхээр хүнс хөдөөжхөн яам бол хөдөөжхөн яам бол дураараа Улаанбуудаа тарина. Төмс бол 180 мянган тонныг аав жилийн хэрэгцээ тийм гээл ингээл яриад байдаг. Танихаар бол одоо энэ төмс хүнсний ногоо болон одоо энэ Улаанбуудаа тариалтан дээрээ бас ингээм хэмжээнд дээр анхаарахгүй болохгүй гэж байна. Гэхдээ энэ чинь аль болохоор л их тариалж яж нөөцтэй байжих шаардлагатай биш үү гэж хараад байна. Гэхдээ хэрэгцээтэй юм чухал юм уу гоё юм уу чухал юм уу гэдэг л багхгүй юу. Тэгэхээр ч Улаанбуудаа дээд зэргийн гурилаар торт хийгээд ялуу хийгээд янз янз юм байгаад байна. Би бол тэрийг чинь хараад л идэж чадахгүй шүү дээ. Ягаад тэгэхээр шүн жингээ бие юм ажиж хонохыг хүсэхгүй шүү дээ. Аха. Тэгэхээр чинь тэрийг орлуулдаг юмнууд байна. Шийдэх юм бол 10 аа. Хөх тариа, сүлхрийн гурил, тижээлийн овёс. Тэгэхээр ийм юмнуудыг хийх хэрэгтэй байхгүй юу? Аа за Улаанбуудаанаас бас орлох юм өөр бас өөр үр тариануд байна. Өөр үр тариануд байна. За. Тэгэхээр энэ хүнсний хувьсгал гэдгээр хөдөөжхөн яам бол хүнсэн дээр ихэлж ашиглах юм болио. За. Эрүүл мэндийн яам бол ийм одоо лабораторийн судалгаануудаа үндэслээд хөдөөжхөн яам зөвлөмж хүргүүлээ. Аа за. Та нар бол одоо ийм юм одоо тариу зүгээр байна. Хүн амын эрүүл мэнд эд чинь юу яахгүй хүлэн зөвшөөрөхгүй шүү дээ. Сүүний харшилтай тэдэн хүн байна. Цавуулгын харшилтай тэдэн хүн байна. Бас гурвалжин будааны харшилтай байгаа энэ дэр. Тэгэхээр чинь гурвалжин будааны харшилтай тэд байна. Ингээд хашийн сонгоны зарим сонги идэж чадахгүй уус уу биш үү? А би бас хоньны махны харшилтай. Тэгэхээр энэ юмнуудыг зөвлөмж болгоод тичнээн тоон үр тариа бэлтгэ Улаанбуудаа. Тэдэн тоон үхрийн мах, тэдэн тоон гахаа мах, энэ гахааны махны харшилтаас улсууд байгаа. Энэ эрүүл мэндийн яамаа сонсчиж
тэр хөдөөж хүн яманда захиалгыг өгөөч. Тэгэхээр бүх хүн ийм одоо шинжилгээ өгөөгүй байгаа тохиолдолд хүн амын хичнээн хувь нь одоо энэ хоолтоос болсон одоо янз бүрийн харшилтай ингээд ийм одоо халдварт бас өвчнөнтэй байна гэдгийг эрүүл мэндийн яамны ингээд нарийн шинжилгээгүй хүн бүр дээр ингээд одоо ийм одоо цусны ийм тусгай шинжилгээ хийгээгүй тохиолдолд бас л энэ зөвлөгөө өгөхөд хэцүү шүү дээ, тэ. Тэгэхээр энэ чинь дор хаяж 2-3 жилийн хугацаанд бол нэг ямар ч байсан нэг 2000-аад хүн байна. Энэ чинь бол төвөр судалгааны объект болчихно. Болчихно. Тэгээ эндээс чинь харна шүү дээ. Тэр гурил үйлдвэрлэх нь зөв юм уу, буруу юм уу, улаан болон гурил. Тэрийг бол буруутгахгүй. Гэхдээ хийцэн байхад идэж чадахгүй усуд байна шүү дээ. Тэгэхээр идэж чаддаг юм нь үйлдвэрлэл л да. Хөх тарай. Хөх тарай. 10. 10. Авьяас хошуу удаа хэлж байгаа. Авьяас гэдэг чинь хошуу удаа гэдэг. Гэхдээ хүнснийх чинь хоёр байгаа. Нэгийнх нь фражны, нөгөөх нь продвост байна гэдэг. Фражны гэдэг нь бол тижилэх, продвост гэдэг нь хүнснийх өглөөний цай гэж шүү дээ. Нэг нь малын тижилэх гэж тустай байгаа, хүнийх гэж байгаа. Тэгээ мовиос нь бол тэгэхээр тусан тариалахад ёстой юм байна шүү дээ. Бүгдээрээ ингээд энэ хүнийхээ эрүүл мэндэд бодож энэ улсууд чинь жишээлбэл ресторанд орохдоо ингээд хоолны зэрс байгаад гэдэг чинь учир нь тийм шүү дээ. Яг тэгэхээр өөрийнхөө зохихгүй юм хоолыг бол тийм чинь захиалахгүй байгаа шүү дээ. Тий. Өөртөө ямар хоол зохихгүй ингээд тодорхойлоод ингээд ойлгоцсон хүн бол байх нь болоод өөрөө ингээд сонголтоо хийгээд явчихна. А мэдхгүй одоо над мэтийн хүмүүс жишээлбэл одоо тэгэл одоо байгаа тэр мах гурил сүгөө ингээд хэрэглээл ингээд яваал энэ тэгэд ямар нэгэн шинж тэмдэг хашгилын шинж тэмдэг илэрхгүй бол ингээд яваад байгаа. Ер нь энэ эрүүл мэндийн даатгал төрж байгаа улсуудад 3 юм уу эсвэл нэг жилөнд зөөд ч юм уу энэ юмд хамралдуулмаар байна улсын хэмжээгээр. Тэгээд энэ хэрэглэгээнийхэн чигээр хэмжээг авах хэрэгтэй байхгүй юу? Энэ хэдэн хувийн өндөгддгийг хэдэн хувийн сүм бүтээгдэхүүн хэрэглэдэг гэдэргээд. За би одоо жишээлбэл сүү хэрэглэж чадахгүй байлиг. Сүү хэрэглэж чадахгүй. Сүү уумаар санагдаад байд. Тэгэхээр яг үхэхэр шар уурцгын сүү. А бас байна уу? Байна. Ургамлын сүү. Ургамлын сүү уу шүү дээ. Танд бол малын сүү зохгүй, шар буурцгын сүү. Ургамлын сүү болоо зохно. А за. Тэгээд ингээд тэр хүний сонголтын хүнд хэрэгтэй байхгүй юу? Би сүүмор байна. Тэгвэл малын сүү биш. Гэхдээ энэ байна гэд ургамлын сүү гаргаад ирэх хэрэгтэй байхгүй юу? Тэгээ. А би одоо хоньны мах идэхгүй гэхлээр энд гахааных нь байна, дахааных нь байна, загасных нь байна гэдэг сонголтын хүмүүст үлдэх хэрэгтэй байхгүй юу? Нэг ясантай хүн амынхаа эрүүлэмдэд зохицсон хүнсний үйлдвэрлэлийг явуулах хэрэгтэй байна гэж хэлэх гээд байна тийм үү? Тэгэхээр тэгэр хуучин нийгмийн үед бол нийтийн хоолны жор технологи октоор гэсэн зохиогчтой 1000 хоолны жор технологи ийм байсан улаан хавцтай тийм ном. Тэр үед бол 10 хүрэхтэй бүтэх хүнсний нөгөө тарьдаг байсан. Одоо бол гадна дотоод нь бол гош гараа төрлийн гаднаас авсантайгаа нийлээд эндээ 90 төрлөх байгаа. Энэ бол наанцахын тоохгүй. Бүр 120 би бүр нэг бүрчлэн тоолоход 120 болоод байгаа юм л да. Тэр анхаахаа самар мамар тэгэл янз янзын Монгол тарьдгүй юм бол зөндөө байна. Та өөрөө тэгэхээр Монгол улсын зөвлөх инженер гэдэг энэ цолтой бас хүн ер нь бол хөдөө аж ахуй яамд энэ чиглэлээр бас зөвлөж ажилдаг байх гэж хараад байх юм. Ингиж байгаа юм л да. 88 онд хүнсний програм гэж гарсан. 88 онд. Тэгэхэд бол нэг хүнд бол 88 кг мах жилд ноогдно, 110 кг гурил ноогдно гэдэргээд социализмын хуучин төлөвлөлтөд тэр байсан байхгүй юу? Аа за. Тэгээд тэр төлөвлөлт бол одоо болохгүй болчиход байгаа юм. Яг тэгэхээр тэр үед бол дээд гурил 1-р гурил байхгүй, 2-р гурил 1-р гурил иддэг байсан. 1-р гурилд бол энэ цавуулгын хагуулмж баг. Тийм учраас нөх хүмүүсийн янз бүрийн харшил маршил цагаан мах гарах тэгэл хоолоо сургуулах хэрэгтний янз бүрийн асуудал үүсдэггүй байсан. Оо одоо тэд дээд гурил чинь илүү бас цавлахтай учраас эрүүл мэндэд бас тийм сөрөг нөлөөтэй байдаг. Тийм. Шагж гэж эрдэмтэн байсан. Одоо нээлт хийсэн одоо тэр бүдүүн гэсний дулаан хүний дулааны хадгалах чанар бол бүдүүн гэсэд холбож тайлбарласан. Тэр хүн бол ерөөсөө 2-р гурил хэвгийг л иджээ гэж зөвлөсөн. Тэгээд тэр буруутаад байсан сүулдэ тэр хүний нээлт дэлхийн нээлт болсон шүү дээ. Дэлхийн нүдэлийн нээлт нь. Тийм. Тэгэхээр чинь тэр хэвг иддэг 2-р гурил иддэг бол хүнд бол эрүүл мэндийн хувьд бол эерэг хандлагатай байсан байхгүй юу?
Тэгэхээр гурилын үйлдвэрлэл төр ч гэсэн анхаарах хэрэгтэй болж таарч байна тийм үү? Тийм. Тэгэхээр бүхэл үрийн гурил хийж болно. Цагаан бодны гурил хийж болно. Шар удааныхыг болно, сүлхрийнх болно, арвайх болно. Тэгэл ерөөсөө зөндөө олон зүйлүүд бол хийж болно. Гурилыг бол. Аа. Та тэгэхээр энд асуудлаараа ерөнхийдөө бас нэг хөдөө аж ахуй яамны бүтэр бодлого тодорхойлж байгаа хүмүүсттэй ер нь уулзаж бас санал солилцож үзэжсэн үү? Би энэ талар бол 2 сарын 16-нд эрүүл мэндийн сайд чин зөрөгт хандаж чин зөрөг сайдаа цавуулаг байхтай эсвэл цавуулаггүй гурил хийхийг хөдөөж хүн сайд болор чулуунд уриалмаар байна гэсэн нийтлэл бичсэн. Тэгээ би тэр сонир моногоо хүмүүст явуулсан. Тэгэхээр ерөнхийдөө хөрөл сүх сул сайхан юм санаа шилж ял л да. Хүнсний хувьсгал гээд. Нодны 6 сарын 7-нд хүнсний хувьсгалын өдөр юу албан ёсоо зарласан юм. Засгийн газрын ордонд. Тэгээд биднийг аваачиж тэнд суулгаад юу яах вэ, ийх үү, энэ талаар юу хийх үү гээд. 19 нэр төрлийн одоо хүнсний зүйл одоо дотооддоо үйлдвэрлэе. Тэгээд нэг 600 гаруй төд бүм төхөргийг бол одоо хөнгөлтэй зээл маяга, техник технологи сайжруулах маягаар ингэж хийл гэж хэлсэн. Тэгээ өөр юм бол яриагүй. Тий. Сая 9 сарын 1-нд төдийч хөх сургуулийн нээлтэн дээр ирсэн. Тэгтээ нэг юм хэлсэн шинээр. За. Юу гэхээр ерөөсөө энэ хөдөөж хүн салбарын эрдэмтдийн зөвлөлийг байгуулъя. Ааха. Гэсэн. Тэгэхээр энэ бол одоо мөлий өргөн хүрээтэй юм хийх гэдэг нь гэж би бол ойлгоо. Юм хийх гэдэг нь. За. Тэгээд тэр болтол бол одоо өнгөрсөн хавар тарилчтай зөвлөгөөн дээр нөгөө 600 гаруй тэрбум дөгөрөх чинь 960 орчим тэрбум болгож одоо энэ шин техник технологи гэчихээ. Тэ их найдар. Шин техник технологи эзэмшээ барий юм хэм хийвэрий гэж төлөвлөсөн. Тэгээд авч байгаа чадж байгаа зүйлсүүд нь авч чадахгүй байгаа усуд байна. Тэгэхээр энэ хүнсний хувьсгал гэж хэлснийх дорвтой юм хиймээр байна. Өөрөөр хэлбэл одоо энэ ерөнхийдөө шилж штэ одоо нэг 600-аас их 84-ний одоо тийм хөнгөлтэй зээл олгоё гэж. Энэ хөнгөлтэй зээлийг таны хилээд байгаа тэр одоо тариалагдахгүй байгаа тэр дутагдaltaй байгаа тэр одоо хүнсний бүтээгдэхүүнийг одоо тариалгах гэж байгаа хүмүүсийг дэмжлэг болж хөрөнгө оруулалт хийвэл яасан? Оо, тэр чинь тэр л байхгүй хамгийн гол нь тэр шин техник технологиг л эзэмших. Тэрийг нутагшуулах. Монголд үйлдвэрлэх байгаа юмнууд гаднаас импортлж байгаа юмнууд. Тийм, энэ бол миньд нь хор уулсан юм энэ хүчээр хийж явахаар болооч өөр ашигтай юмнууд байна штэ гэж хэлэх гээд байгаа байхгүй юу? Аа, гаднаас үнэтэй аваад байгаа тэр одоо хүнсний бүтээгдэхүүнүүдийг дотооддоо үйлдвэрлэх. Тэгээд тэр чин бол нөгөө нуулан бодноос илүү хэцүү. Технологи нь өөр, хаддаг технологи, сайруулдаг технологи нь өөр. Орлогч оруулна. Хэрэгцээ байгаа учраас тийм. Тэгээд энэ Дэн Бүтнер гэж National Geographic-ийн сэтгүүлч сүүлдээ бол Blue Zone гэдэг Цинкэр бүсийн гэдэг компаниг юу яасан санаачилсан нөхөр байгаа. Тэр бол одоо юу хийсэн гэхээр 100-аас дээш настай хүмүүсийн 6 орн байна. Тэр 6 орн одоо жишээлбэл Японы Окинава, Сингапур, Италийн Салемьяны, Пост-Рикогийн тэр Никая гэдэг ингээд 6 орон очоод үүсэж судалсан. Ягаад энэ их наслаад байна? 100-аас дээш наслаад байна. 1000 хүнд ноогдох 100 насны тоогоор дэлхийд тэргүүлж байгаа 6 орны тий? Тэргүүлж байгаа 6 орныг бол ингээд очсон. За. Тэгсэн чинь тэр 6 орны тэр туршлагыг ингээд судлаад үзэхэд бол юу яадаг байсан гэхээр энэ тарымлыг их хэрэгэлдэг байсан. Энэ хэцүү юм. За, эн чи юу вэ? Энэ зэвэг зарам гэдэг. За. Энэ тийм зэвэг зарам гэж энийг их хэрэгэлдэг. Тий. За, хоёлаа хамаагүй реклам хийчих үү гэж. Энийг би хүнсний тухай л ярих гэдэг юм. Тий. Тэгээ энэ зэвэг зарам гэдэг энэ энийг бол маш их хэмжээгээр тарьдаг. Нөгөө тэгээ нөгөө 100-аас дээш насных энийг их хэрэгэлдэг. Ямар төрлийн одоо хооланд хэрэгэлдэг вэ гэсэн? Амтлагч гэсэн үг үү? Яг юу гэсэн үг? Энийг англи нь legume гэдэг. Яг бурхны хоол гэдээ манайхан гаргаад байдаг шүү дээ. Бурхны хоол гэдэг. Энэ бол мах орлуулагч байхгүй юу? Энэ бол буурцагт ургамал. За. Энэ бол ерөөсөө нэлээд өндөр юутай
энерги агуулмжтай. Нэг хил нь бол нэг 340 орчим гэларын илчлэг үүсгэнэ. А тэгээд уургийн хэмжээ 24 учраас маханаас дутахгүй. Энийг идэ дахт нэг махсаад байхгүй. Тэгээ энийг хэргэлдэг байсан баг. Хоёрдугаар удаа энэ шош. За. Энийг орос энэ нь бол боби гэдэг. Энэ би ингээд англ нэрэн. Тэгээд эднийг бол маш их хэргэлж ирсэн. Одоо энэ Окинава, Сингапурын. 100-аас дээш настай улсууд. Тэгэхээр энэ эднийг хэргэлээд байхаар нэгдүгээрт бол маш их энерги эрчим хүчтэй. За. Жингийн илүүдэл чинь байдгүй. За. Тэгээд санах хой санамж бол маш сайн. Тэгээд нэг унцыг өдөр болгон хэрглээд байгаа гэж байгаа юм л да. Нэг унц гэдэг чинь 28.3 грамм байхгүй юу? Энийг өдөр болгон хэрглээд байсан огт хэрэгдэхгүй байсан улсуудыг ингээд харьцуулсан чинь хэрэгдэг улсууд нь 8 жилийн илүү насалсан байгаа. За. Энэ шошиг хэрэгсэн. Энэ улаан шошиг гэдэг нь. Тэгээд энд бол юу байдаг вэ гэхээр энэ зүрхний үйл ажиллагааг дэмждэг. Амин хүчлүүд байдаг. Тэгэхээр энийг 6-7 хоногийн хугацаатайгаар өдрийн 200 грамыг идээд байгаа тохиолдолд сард 2 кг турдаг. За. Янз янзын юм идэх юм сонирхол байхгүй болцдог. Тэгээд хүн эрүүлж үлддэг. Тэгэхээр юмч ямар ч юмнийс дутахгүй юм байхгүй. А тэгэхээр таныхаар бол одоо гаднаас ингэж үнтэй авах биш. Монголд тарайлж одоо хүн амынхаа эрүүл мэндэд одоо нэвтрүүлмээр байна л гэдэг юм шүү дээ. Монголчуудынхаа хүнсний эрхлэнд оруулъя л гэдэг юм. Нэгдүгээрт биш дээ Монголд нэвтрүүлээ. Хоёрдугаарт манай бусд газраас илүү урах тааламжтай нөхцөлтэй учраас одоо Европынхан манайхан энэ манайханаас энийг авъя гэдэг үгүй. А тэгэхээр нэг талаараа экспортонд бас гарах юм хэрэглийн цаана байна. Тий, яг тэгэхээр зах зээл дээр. Яг тэгэхээр нөгөө ургах маш тааламжтай нөхцөл нь Монгол байхгүй юу? Килограмм нь 5 доллар байхгүй юу энэ чинь? Энэ килограмм нь 5 доллар. Тэгэхээр чинь бид нэр ийм юм руу харах хэрэгтэй байхгүй юу? Бидний зах зээлийн орн гэж байгаад Ядаж л нэг одоо түргэн муудчихар биш энэ төрлийн одоо хүнсийг бол гадагшны экспортлох боломж байна гэж. Тий, эн чинь бол юу яц нөөшлөсөн байгаа байдал шүү дээ. Эн чинь зөвхөн хуурагаар улаан буудаа шиг хурааж авна шүү дээ. Тий, тэгэл хоол хийхээр болоход дэвтэж байгаа л хийн. Маш тааламжтай хамттай. Ер нь тий, ягаад манай тарилч энэ чиглэл рүү анхаарахгүй нөгт мэдхгүй байна уу? Эсвэл технологи нь хэцүү байна уу? Эсвэл ямар нэгэн татвар саад байгаад байна уу? Та юу гэж харж байна? Нэгдүгээр мэдхгүй зовлон их байна. Энийг одоо энэ яг Монгол хүнд хэрэгтэй зүрх судасны өвчнөд маш хэрэгтэй юм байдаг гэдгийг мэдхгүй байна. За. Хоёрдугаар нь шүү дээ. Хоёр удаа ургах авдаг байхгүй юу? Хоёр удаа явдаг компаниар. За. Ширхэм бол энэ шош бол одоо ингээд 8 сарын сүүлээр эхлээд 30% нь болдог. Аа. 30% нь болоод унаад эхлэх үед нь эхлээд нэг компаниар явчихдаг. Дараа нь үлдсэн 70% дахиж нэг явдаг байхгүй юу? Аа за за. Тий, нэгдүгээрт ингээд жоохон зардалтай юм байна тийм үү? Зардалтай. Тэгээд технологи нь бас жоохон өөр нэгдүгээрт. Хоёрдугаарт бол үнийг энийг чи хэрэгж мэдэхгүй учраас цагц зээл мэдэхгүй байхгүй юу? Аа. Тэгэхээр энэ талын мэдээллийг бол боловсруулын яам өгөх хэвээр. Аа. Энэгээр ийм ийм хаал хийдэн шүү гэдгийг боловсруулын яам хэлээд нийтийн хоолны жор тэхэлд өгсөн тэр октоны үеийн хичээлэр ч гэсэн одоо энэ ямар одоо хүнсний бүтээгдэхүүн ямар одоо хүнд зохимжтой гэдгийг бас зааж өгсөн юм байна. Тэрүүгээр тэр номоо биччихэд нөгөө гэр ахын хичээлүүд дунд сургуулийн хүмүүсд ийх ёстой байхгүй юу? Чинүүд би антомын номыг бол юу яадаг? Шүүмжилдэг. Ягаад тэгэхэр антомы сурахч гээгөө? Тий. Тэн дээр шинжлэх ухаанд алдаатай ойлголт байдаг. Жишээлбэл хүний биеэр урсж байгаа энэ бүх судсыг юу сусыг бол зөвхөн зүрх одоо нэг 400 грамм хэмжээтэй зүрхэл шахдаг гэдэг юм. Тэгэхээр нийт судсны хэмжээний уртааш нь 5 км. Тэгэхээр ийм жижиг нөөцөөс бол бүх биеэр тархаж байгаа сусыг бол шахад дийлэхгүй. Тэгэхээр энэ үнд чинь хэн тусвалд юм бэ гэхээр хүнд байдаг 112 ширхэг Ян дүүний булчин байна. Дагуу булчин, хөндлөн булчин, зөвхөн хөлн дэгтэл 8 төрлийн булчин байна. Эднийс чинь үндсэн зүрхэн ачаалал хуваалцдаг. Хуваалцаа. Тэр жижиг зүрхний үйл ажиллагаа явуулаад байгаа байхгүй юу? Тэгэхээр булчин сайн хөдөлж яж тэр хүн ирүүл байна. Оо тий.
Тэгэхээр зүрх судасны өвчин баг байна гэсэн. Тэгэхээр тэгэд энэ Дэн Бүтнер гэдэг энэ Цинкэр гариг гэдэг энэ компани захирал одоо тэр 100-аас дээш настай олон хүн амьдардаг газрын хэв юу яг 28 жил судлаад хамгийн сүүлд ийм үр дүнд хүрсэн байна. Хүнд бол нэгдүгээр агаар чухал юм байна. Маш чухал. Цэвэр агаар. Хоёрдугаар бол хөдөлгөөн. Гуравдугаар хүнсийг оруулсан байгаа шүү дээ. За. Юус аль болохоор 1000 хүнд ногдох 100-аас дээш насны хотын тоог олшируулъя. Нэгдүгээр. За. Хоёрдугаар урт наслахад ямар ямар хоол хүнс хэрэгтэй байдгийг, ямар хоолнууд байх ёстой юм. Жорын бичээд гаргаад тэргүүлэн бизнес хийж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ хүнсний хөвсгөл бол тэрүүнтэй адилхан байх хэрэгтэй байхгүй юу? Тэгээд бид нар бол одоо энэ хүнсний хөвсгөлийг нэг үлдцтэй юм. Ядахнаа нэг нийтийн хоолны жор технологи гэсэн номтой. Хоёрдугаарт бол энэ эрүүл мэндийн яам энэ лабораторийнхаа энэ судалгаануудыг улам чанаржуулаад эмээрс хүнсээр эмчлэх рүүгээ хандмаар байна. Ядаж л одоо бүх ресторан зоогийн газруудын жорыг одоо бид хямдгуумаа гэхэд ядаж одоо ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгүүдэд одоо өгч байгаа тэр хоолны жор технологи төр бас хяналт тавиад яаж эрүүл зөв хоол өгөх вэ гэдэг дээр бас анхаарлах хандуулах шаардлага байна. Тэгэхээр бидний энэ хүнсний хөвсгөлийг зөв хийж чадах юм бол нэгдүгээр эрүүл Монгол хүн аяндаа гараад ирнэ. Хоёрдугаар хоолны соёл гарч ирнэ. Би Японд байжсэн. Япон Токиод Эцсийн тэр Минисо гэдэг загсны шүлэн нь бол Токиод ч адилхан, Осакад ч адилхан амтна. Тэгэхээр манад Монгол тийм болох хэрэгтэй байхгүй юу? Манад хийж байгаа буудсны амт чанар нь танахтай яг адилхан байх хэрэгтэй байхгүй юу? Тийм юм бол одоо бидний явах хэрэгтэй байхгүй юу? Ааха, адилхан амттай байх хэрэгтэй гэж юу? Бидний стандарт ярьж ийж манас ч айл болгонд ч юм уу одоо ресторан болгонд өөр өөр амт байдаг шүү дээ. Тухайн хоол ч. Тэгэхээр Зинхэн хөгжилтсэн оронд бол стандарт яддаг байхгүй юу? Тэдний дэдсэн буузны давс нь яг тэр батлагын дэдсэн буузныг адилхан байсан. Тэнд дотор байсан нөгөө А тэгж дүгнэдэг байх нь. Тэг юм. Тэгэхээр энэ хүнсний хөвсгөлөөр дайлмдуулаад их олон юм шийдэж болж байгаа байгаа. Юу тарих уу? Юу тарихгүй байх уу? Эрүүл мэндэд юу хэрэгтэй? Юу хэрэггүй байх нь уу? Тэгээ одоо ингээл мохор олгоо ахуулаагүй хүн ер нь байхгүй дээ миний насны. Тэгээ мохор олгоо гэж чинь огт ургуулахгүй ахуулахгүй гэж болно шүү дээ. Тэр нь юу гэхээр эслэг ихтэй талах идээд байх тусам юу яа? Олгоо урах магадлал бага байдаг. Бага байна. Ааха. Тий. Тав дээр яри ер нь нэг инженерийн зөвлөгөө шиг л болчих гээд байна л да. Та чи өөрөө унган мэрэгчлэл нь одоо яг ямар мэрэгчлэлтэй юм бэлээ? Инженер багш. Инженер багш. Тэгэхээр таны яг одоо өөрийн одоо мэрэгсэн чиглэл бол аль чиглэл үг гэсэн үү? Ер нь хэд хөдөөж хүм механик гэж болдог байхгүй юу? Ерөөсөө хүнсний механик гэж бол. Хүнсний механик гэж бол. Хүнс энэ трактор, комбайн одоо энэ бүхэл өөрөө явдаг, чийддэг, дүүжилдэг энэ бүхэл машинуудын л энэ засвар үйлчилгээ зохион бүтээх ийм л юм хийдэг. Тэгээд та яг аль одоо усад яг энэ чиглэлээр мэрэгсэн бэ? Украин, Оросын холбооны улсад, тэгээд Итали, Канада, Япон мэрэгжил дэвшүүлсэн. Тэгээд анхны одоо барууны техникийг Монголд анх К2 гэдэг төслөөр нутагшуулсан юм байна. Аа, тэгэхээр нөгөө нэг Атрийн аян маян гэдэг дэр бол та бас тэр гаднаас одоо шинэ техник технологи оруулж ирэхэд бас оролцсон болж таарлаа тий. Атрийн 3-р аяны чи яг гүйцэтгэгч гэдэг дээр тэр Атрийн 3-р аяны номон дээр байгаа гүйцэтгэгч инженер гэд миний нэр байгаа. Аа за. Ерөөсөө 93 оноос өмнө бид нэр шууд ингээд асташир дараад асдаг машин шиг дотроо хөгжимтэй экондишнтэй тийм трактор мэдэхгүй байсан. Аха. Анх Японы трактор бол орж ирсэн Кубота. Аха. Дараа нь Английн Нью Холланд Дараа нь Италийн Fiat тракторууд орж ирсэн. За. Тэгээд нөгөө тракторууд огт үзээгүй тийм юмуд. Тэгээд тэрий чинь нутгшуулна. Аха. За зурна, номын орчуулна, янз янзын тийм ажил хийдэг байсан. Тэгээд сүүлдээ бол одоо бол трактор их чинь 22 төрлийн трактор биш үү Монголд. Тэр тракторын одоо хүчин чадал одоо технологиос хамаарад тухайн одоо ургац сайн ах уугүй юу те гэдэг нь бас хамаарах бах тийм үү? Ерөөсөө энэ машин тракторын бэлэн байдлаас их юм хамаарна. Ерөөсөө энэ үр царайны ургамлыг бол
хамгийн дээд нь 10 хоногт тарих хэвээр. Хамгийн дээд нь 10 хоногт хураах хэвээр. Ууза. Урах болцсон тохиолдолд 1 хоног хитрэхэд 1% алдагдал үүрдэг байхгүй. Ууза. Яг то салхинд унчин гэсэн үг яг юу гэж ойлгох вэ? Тэр болцсон. Шууд цайрагдчих байгаа байхгүй. Нөгөөс нь шууд газар унах. Газар унцсан юм чинь компани түүж авч болохгүй шүү дээ. Тэгнь. Аа хавар 1 хоног хитэрч одоо тарилт эхлэх юм бол тэг хаврын 1 хоног бол намрын 10 өдөрт тэнцэн гэдэг үг өгдөн шүү дээ. Өө бүр үү? Тий. За хавар 5 сарын 20-аас 6 сарын одоо 1-ийн хүртэл ч юм уу 2-ийн хүртэл ч юм уу байлаа гэхэд тэр хоногт нь хийхгүй манай хэсэг зарим нь бүр наадам хүрж байна шүү дээ. Намар болохоор октоберийн баяр хүрж байна шүү дээ. Тий. Тий. Хурааж байгаа тэр гэлдэл. Ааха тэр хэмжээгээр алдагдал. Тий. Тэгэхээр чи тэр нөгөө баруунны техникүүд бол сул загсалт байхгүй эвдрээд байхгүй үйлчлэгийн тосмасны хугацаанд нь солиод үйлчлэгийг нь хийгээд л шүүрмүрийн солиод байх тохиолдолд ерөөсөн асуудал байхгүй явдаг. Оросын тракторууд бол тийм биш. Зүв зүгээр ирээл тавьдаг маргаас нь ерөөсөн асдаг. Маниулдаал гэдэг маниулдаал гэдэг. Өдрийн тал тэр компани асаад өдрийн тал ажил хийсэн бол зөндөө юм хийх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр сүүлийн үед одоо ингээд тарилтыг дэмжихин тулд одоо тарилын эрхлэгчдэд маш олон янзын дэмжлэг үзүүлж байгаа юм л та гаднаас оруулж ирж байгаа тоногт хөөрөмчнүүд ингээд гайлын татварч гэдэг юм уу чөлөөлөд өгж гээд бас ингээд үр тариа ингээд тодорхой хэмжээгээр ингээд бас үнгүү өгж гээд а тэгээд урамшуулал олгож гээд энэ нь бол хэр зэрэг зөв бодлого вэ? Энэ тендер гээд нэг юм байгаад байгаа. Тэр тендерийг л ерөөсөн болчмаар байна. Би тендер гэж балаа юм байна гэж нийтэл бичсэн 2009 онд. За. Тэгэхээр энэ аль их лоббитэн л тендер ялдаг. За. Тэгэхээр энэ янз янзын Тэгэхээр тендер байхгүй хэрч өөр ямар ч сонгож шалгуулдаггүй зүгээр л нэг компаниг шууд автоматар сонгоно гэсэн үг болчих юм шүү. Тэгэхээр бол энэ трактор жолооч нар одоо бол ямар маркийн ямар улсын тракторыг хөдөөж хүм машинууд сайн гэдгийг мэднэ, бүгд мэднэ. За. Монголд хамгийн сайн нутгсан трактор Европынхаас бол Zetor. Чихийн цэтор. А энэ юунаас Японы болоо Кубота. А Америкийн болоо Джон Дир. Энэ гурван трактор уу. Тэгэхээр энэ гурван трактортай яг ижил төстэй трактор оруулж ирэх гэтэл Америкт бол ашиг бол 5-10% хооронд байдаг. Тэгээ та нар 10 трактор одоо Хятадаас оруулж ирлээ гэж бодоход тендер болохоор ашиг 1000% хийгээд л ерөөсө нэг дугаар тэгж байгаа. Тэгэд дээр нь ингээ босго тавиад ашигын босго тавиад өгчих зүйл чинь тэр болгон хүмүүс орж чадахгүй шүү дээ. За. Нэг. Хоёрдугаарт үнээр өсөлтөө байчиж байгаа. Тракторын тоо бол байна. Ашиг бол тэд шүү. Тоо нийт хурдтай авалтын дүн байхгүй байхгүй юу? Аа. Тэгвэл их гоё болох юм байна. Зөвхөн чанартай юм л авчирна. Ашиг нь бол тэдний хувьд байна шүү гэдэг. Тэгэхээр одоо илүү одоо бүтээмж өндөртэй тим трактор оруулж ирэх боломжтой. Гэж их орон зодлоо болдвол нь шүү дээ. Тэгэ шүү дээ. Тэгэхээр чи нэг нь чанар муутай трактор оруулж ирэх нөхөрхөн ингээд ганц хоёрхан жил болоод тэгэл зогсчих юм магадaltaй тийм. 22 хүрэлгүй урдлынх нь дугууных нь шайрыг нь хайлчиж байгаа байхгүй. Тэг чи юу бүрүү. Тэг чи нөгөө ногоон трактор 22-ын тавчин хүрэхгүй. Тэг чи баахан ногоон трактор авчирсан шүү дээ. 15-аас 20 морины хүчтэй 80,000 трактор. Тэгэд би бас нийтэл битчихсэн ногоон трактор нохоо нь үе гэж. Яасан гэхээр ерөөсө 22 хүрэлгүй урдлынх нь дугууных нь шайрыг нь юу яачаал. Ханаас оруулж ирсэн тракторууд ирчих. Урдаас оруулж ирсэн. Тэгээд цовчдаг. Өө зоо. Тий. Тэгээд нөгөөх нь чинь нэгэнт мөнгө 50% мөнгөтэй гээд авдирчим чинь гудамжинд хайж чаддгүй. Тэр тендер чинь одоо хамгийн хямдхан үн хэлснийг л шалгаруулад байдаг нэг юм суулт байна. Одоо тэрийг бидний өөрчлөлт хэрэгтэй л дээ. Ерөөсөө тэгжээж ил бүх юм л чанартай. Ерөөсөн энэ хөгжсөн улсууд чинь бол үгүй шүү дээ тий. Чанар. Ерөөсөн чанар сонголт хоёрыг л ихэн болгосон шүү дээ. Одоо ингээд намрын ургац хураалт болох гэж байна. Яг хиднээс хидний хооронд одоо хураалт явах хэрэгтэй гэж та одоо зөвлөх үү? Ерөөсөө 9 сарын 10-наас за максимум 10 сарын 10 энэ хооронд л байх хэрэгтэй. Ааха. Одоо бол одоо ургац хураалт эхэлсэн байх хэрэгтэй байна шүү дээ. Эхэлсэн байх хэрэгтэй. Ааха. Эхэлж гин үе яаж вэ? Та мэдээлэл ер нь бол захалж ураад л ерөнхийдөө хүнсний ногоон дээр бол төвөр хураалт эхэлсэн. За.
үр тарайн дээр бол их их хөстө. Тийм. Ингээд зарим газар ингээд юу яж штэ хөрсөн дээр цочир хөтрээд эхэлж байгаа. Энд чинь бас ингээд нөгөө ургацсан аюунд бас нөлөөлчих шиг байна, тийм. Нөлөөл нөлөөл. Тэрнээс хамгаалах тэр хиймэл юуны химийн бодис шатаагаад утаан хөшиг тавьж болно. Аа нөгөө урд жилийн нөгөө соломын чинь шатааж болно. Өдөр шөнийн температурын зөрүү 16 градус болоод ирэхлээр л хэрон. Тэр чинь одоо англиар frost гэдэг, орсоор roша гэдэг, монголоор шүүдэр гэдэг байгаа шүү дээ. Тэг тэр байгаа хгүй. Тэгээд их л хэмжээгээр цошир хүүдэр гэх юм бол манай их сууж өгнө. Тэр хэмжээгээр бол ургац хураалтын ажиллагаа хойшлогдно. Хойшлогдоод эхэлнэ. Тийм, тэр муу нөлөөтэй. Тэгэхээр одоо ингээд манад одоо ингээд за авцсан ургацаа яаж хадгалах уу? Одоо яаж түгээх үгээд бас асуудал үүдэг чинь нөгөө одоо хадгалах савнаас ахуулаад асуудал үүсдэг. Энэ нь бол бас одоо хангалттай хэмжээнд байж чадчихна уу? Маш чухал асуулт байна. Тэгэхээр манайхан биш тий сэлэнгээс, буулганаас, хар хорноос, хинтигээс л Улаанбаатар хотын Улаанбаатар гурил энэ хоёр гурилын үйлдвэрлэл яваад байсан. Мил хаус малтан дараа. Гүй тэндээс авчирч яхаа тэр орон нутгад нь тэр гурилын үйлдвэрүүд байх хэрэгтэй байхгүй юу? Хар орны гурилын үйлдвэр гэж ямар гоё гурилын үйлдвэр байлаа. Баруу хараад байсан сэлэнгэж байсан хурхад одоо хурх гурилын гэж байгаа. Хинтэн гурилын үйлдвэр гэж байсан бас байхгүй болсон. Гүй тэндээс шүү дээ тий. Тоон нэг машин байх чинь доот нь 400 сая төгрөгийн бензиний зардал гаргаж байгаа. Тэврийн зардалтай хэлээ гарга. Тэгэхээр тэр орон нутгуудад нь орхих юм бол тэр Улаанбаатар чинь хамт янз бүрийн чулуу шороо дор хаяж 1-2% байдیں۔ А тэгээд тэнд чинь нөгөө юу байгаа штэ хонхроос гэж би хэвэг гэж би тэр орон нутгата үлдэх малдан хэрэгтэй юм зөндөн байгаа. Тэр нь тэндээ үлдээд тэр орон нутгат бас хэрэгтэй тэр тээврийн зардал гэж байхад тэр тээврийн зардал өгдөг мөнгө тэр техник технологи шинжлэх энэ бидний болгоод хин төрүүлж хийсэн улсуудын анхаарлыг татах байхгүй юм чинь. Тийм юм бидний тухай яриад байгаа. Тэгэхээр одоо юу гэдэг энэ хүнсний үйлдвэрлэлийг орон нутг бүсчилсэн байдлаар бас ингээд хөгжүүлээд тухайн орон нутгийнх нь одоо үйлдвэрүүдийг сэргийж дэмжих ёстой л гэж хараад байна тийм үү? Төврөөгөө ингээд бүгдийг ингээд боловсруулах шүү дээ. Заавал эндээс тэгэл баахан Улаанбаатар авшираал тэгэл буцаагаал буцаагаал аваа явуулж байгаа шүү дээ гурил болгоч бол. За. Энэ гурилын дээрм чинь тийм их сүртэй нэгтэн юм биш. Нарийн технологи биш. 2-3 булал эргэлдээд байгаа. Тэгээд хуур аргаар үрдэрэг цэвэрлж болно, нойт аргаар цэвэрлж болно. Ер нь зүгээр одоо ингээд сүүлийн үед дэлхийн геополитикийн улмаас одоо ингээд улс орнууд ер нь хүнснийхээ нөөцтөндөлтөд анхаардаг болчих. Аа тэгээд цар тахалтай холбоотойгоор орж гисэн гаднаас одоо импортлох хүнс ингээд хязгаарлагдвал яах вэ гэхээр нөх хүнсний нөөцөө яаж бүрдүүлэх үү гэхээр хүнсний томоохон хэмжээний тийм сайн одоо агуулах хэрэгтэй гэдэг асуудал бас яригдаж байна. Энд дэр ер нь та юу гэж харж байна? Хятад, Орос эдэрт бол 3-аас доош хүжилийн гурилын нөөц үүдэг. Оо за. Тэгээд юунд үлд дэлгүүрт бол 3 жилийн настай гурилууд бол орж ирдэг. А шинэ гурилууд бол ингээд нөхөгдөж орж ирдэг байхгүй юу? Тэгээ ингээд байнга ингээд тодорхой хэмтэй ийм газар болвол ингээд хадгалдаг. Ааха. Тий. Манайх тийм нөөцүүдийг улсын нөөцнүүдийг бол бүрдүүлэх хэрэгтэй байгаа. 3-аас доошгүй жилийн. За. 1-дүгээр, 2-дүгээр энэ хатлан дижил гэж яриад байгаа. Тэгэхээр энэ өвс жил болгон л аваад байгаа. Тий. Гантаа жилж авч байгаа, өнтэй жилж авч байгаа. Тэгэхээр бас энэ өвсийг бол 3-аас доошгүй жил харлуулдгүй, муутгадгүй, ногооноороо байлгадаг. За. Ийм технологиуд биш шүү дээ угаасаа. Тэгээ тэрийг бол одоо жишээ нь юм бол өвсний гурил гэж байсан. АВМ гэж 1.5 гэдэг бензинээр ажилладаг тийм шууд ингээд байгалийн өвсийг л хийхтэл ерөөсөө нөгөө тийш гурил болцсон. Тийм байдаг. Өвсний гурил. Тэгээд цаасан нохороос савладаг цаас уултан дотор хийцэн. Тэгээд тэр чин доот нь 3 жил, дээд нь 5 жил хадгалагддаг. Аа.
Тэр мэтээр бол энэ өвсдэжэд идэ чинь ингэж хийх гэж таахгүй. Тэгэл хатгалчих хэвээр нүүр цолгож ш, тэ. Тэгээ зул болохлоо гэхээр нэг хахсан юм шиг л хой хай гал нэг бодол өвс чинь нөгөө 20,000 гэдэг хүсэн ш, тэ. Өнгөсөө аварч одоо энэ ногоон дижил идэ чинь. Тий. Энэ өвөл чи одоо эргэж байгаа өвөл бол бас нэлээд одоо хатуу өвөл болж магадгүй. Ялангуяа одоо энэ 2 дугаар сард одоо урд өмнө байгаагүй их хүү тэрх магадaltaй гэдээ бас нэг олон улсын түвшинд тийм мэдээлэл яваад байна л да. Тэгэхээр энтэй холбогдуулаад урьдчилан сэргийлэх байдлаар энэ одоо нөөцөө бэлдэх хүнс өвс төжилийн нөөцөө бэлдэх шаардлага байна уу гэж харагдаад байна. Ер нь бол 1000-аас доошгүй тоон төжилийн нэгжтэй тэнцэх төжил Монгол улс урд нь бэлдэгдэх байсан юм. Аа за. Одоо юусан болчих. Тэгээ энэ хүнсний хувьсгалтаа уйлдуулаад би энэ махны талаар бас бичсэн, гурилны талаар бичсэн, хүнсний ногооны талаар бичсэн. Тэгэхээр хуучин хамгийн сайн мартагдсан юм шин санаа гинэ гэж бас нэг эрдэмтэд хүн бас хэлж ирсэн. Тэгэхээр энэ мах бэлдэх ийг бол нэгдэл сангийн аж ахуй. Би бол нэгдлийн ерөнхий инженер аж ахуй эрхэлсэн даргаар хагас жил ажилласан юм. Хөдөө орон нутгад. Тэгэхэд бол яад гүхэр эмчилгээ дижилийн зэг гэж байсан. Тэнд бол хамгийн муу онд орохгүй малуудаа өдөд ялгадаг. За. Энд юу вэ? Эхний саснаал явчихна гэдэг. А намр нь ялгаад. Намр нь ялгадаг. Тэгээд нөгөө эмчилгээ дижилийнхаа зэг дээр аваачаад хэвэг өгөн, ногоо өвс өгөн, дав хужир өгөн, сайхан усна. 2 сар болоод ирэхэд нилээ сайхан бүндигээд аятайхан болоод ирэнгүүт нь за энэ аваа сэргчлээ. Энэгээр мал хийх юм уу? Мах болгох юм уу гэдгийг шийддэг. А тэр 2 сар гаруй хугацаанд тарьдаг, туулгадаг, янз янзын бүх эмчилгээг хийчихдэг. Тэрийг одоо сэргийм байгаа байхгүй юу? Одоо социализмын үед байсан мал эмнэлгийн тогтолцоог л одоо сэргийх шаардлагатай байна гэж. Тэгэхгүй бол айл болгон ингээд өөрөөсөө ивомик тариал. Тий. Тэгэл нэг чинжир эренгүүт нь өнөө өглөө ивомик тарьсан юм чинь аваачаал махлал нэг шинжд өгчдөг. Тэр нь хортавдрын их үсэр болоод шүү дээ. Тэр чинь маш их хүчтэй антибиотикууд шахсан байгаа байхгүй юу? Тэр чинь дор ханж дээдлэн сар болж иж малын биенээс гадагшлах шүү дээ байхгүй юу? Тэгэж манайх чинь бол энэ актер нэгтэй өвчнөр дэлхийд нэгдүгээр орсон байна шүү дээ. Энэ ивомик таренас болол одоо энэ хүн амын дунд энэ хортавдар өвчин одоо ихсэх шалтгаан болох гэдэг нэг шалтгаан. Энэ бас л нэг шалтгаан. Тий, бас л нэг шалтгаан. Дээд зэргийл антибиотикуд яваад байхгүй юу? Хүний бие тэр болгон задардаггүй. Ааха. Тэг тийм юмнууд байгаа байхгүй юу? Тэр чинь маш халдвар төвчнийг л гадагшлуулдаг, цагаан хорхоог дуулгадаг, янз янзын юмнууд иж бүрдлээр комплексээр байгаа байхгүй юу? Тэрийг хүн хэрэглэхээр ямар байдаг байх вэ? Тэгээд хүний бие задарахгүй учраас одоо хүний бие задардаггүй. Хорт хавдрын ис үүсгэдэг. Тэгэхээр одоо энэ ивомик тарьсан махыг одоо яаж ялгаж мэдэх вэ? Бид нар ядаж тий өөртөө өрчсөн сэргийлж яхах ёстой юм байна. Тэр чэнжүүд бидний ирүүлэндийг бодохгүй юм байна л да. Тэгэхээр бас хямд лабораториор бол чадахгүй юм. Одоо энэ үндсэндээ бол 3 лаборатори ажилладаг. Тэр болгонд тэр махны тэр ивомик тарьсны нь бол ерөөсөө яах вэ? Тэгэхээр тэр чэнжүүд чинь биш үү? Ингээд байгаа байхгүй юу? За. Янз бүрийн одоо өгсөн малын мах чи өөр шүү дээ бас гаргасан малын махнаас тий арай өнгөнөө хувирчдаг тий янз янз тэгэхээр чи тэдний чинь мөнгө олохын тулд шилхэмлэл нэг пери гэж угаалга нондгүй шүү дээ тий тэр бүр арчичдаг байхгүй юу одоо нэг тааруухан өгсөн малын мах юм уу эсвэл удсан малын махыг хүн авахгүй болохоор перигээр арчичдаг тэгэхээр чи нэг өгч нэг гялалзаад их гоё шин мах шиг болно өнгө нь бас сэргээд ирнэ тэгэхээр зарч шүү дээ Уу ямар аймаг юм бэ? Тэгэхээр манай нэг найз надад нэг арга зааж өгчсөн юм. Жакигийн мэрэгчлээ Япон. Чи сайн мах авъя гэвэл, шинэ мах авъя гэвэл ялаа ихтэй газараас пэдитэй махан дээр ялаа суухгүй. Эрүүл махан дээр сууд ингэж. Тэгэхээр чи одоо ямар аймаг энэ чэнч өчөдөд ийм аймаг зав. Энэ тогтцоог эзэнтэй тэр мөшгөлтийн тэр зарчмыг баримтлах бүгдэрэнгийн тэр эрэлт нийлүүлдэдийг сайн зөв зохицуулаад хаан дагнах уу хаан хорших уу эдрийг төрөө сайн зохион байгуулахгүй бол ямар мах ах ухаан ялаагаар залгах болчиход байгаа юм. Тэр Японы эрдэмтэн тэгэхээр манай монголчуудын энэ чэнжүүдийн энэ баялаар архыг бас сонсцсон байна тийм үү? Өөр энд надад нэг жил ажилласан юм чинь JK-ийн тэр Монголд. Монголд. За. Тэгэл
наран дуул муул хой захмах бүгдэнгээр л явна шүү дээ. Тэгээд дараа нь тайлангаа бичнэ шүү дээ. Монголын тухай Монголын үдээс. Тэр хүн өөрөө бас тийм нууц тэр чинь нууцаар л хийж байгаа байх тэ. Тэрийг харсан юм байна те. Тэрний чинь бүгдэрийнгийн мэдэх 80 гарсан профессор хийж байгаа байхгүй тэр чинь. Тэгээд тэр чинь янз янзаар л дээсэлж янз янзаар л туршиж байгаа сүулдэ явахаас өмнө ялаа ихтэй газраас л махамын шүгэл над шивэн жилжсэн баг. Оо бид нар бол бүр эсэргээр оо ялаа шавжин заван газар байна гэдэг өөр ялаа шаваагүй газраас нь лавна шүү дээ. Тэгэхээр одоо бүр хүнсний ногоо өдөр дээр чинь өттэй газар бол байх юм бол жишээлбэл дээр салаад байсан эдрийг чинь ингээд суглаад авахд өттэй байх юм бол паяна гэдгээр мухаа өттэй байж тэгээ шидэж байгаа. Тэг чи химийн бодис байхгүй химийн бордоо их бороогүй газар чинь тэр өттэй гэдэг үгүй. Хаан эргүүл газар байна. Ааха. Өттөө газраас жимстүү гэж хятадын зэр үлдсэн байдаг шүү дээ. Бүр үү. Тийм. Бид нар ч харин эсэргээрээ өөр газраас түүх юм байна да янцсан тий. Ааха. Тэгэхээр энэ хүнсний хувьсгал бол далимдуулж маш их юм хийж болж байна. Монгол тарсна уу, хятад тарсна уу гэж бид нар ч ингэж ялахгүй. Тэгэд яа Монгол тарсан байсан ч гэсэн заримдаа химийн бодисоор ингэ бордсон ийм одоо ногоонуудыг л хэрэглээд ахшиг байна л да тий. Гаднаас орж ирж байгаа одоо ногоо ч гэсэн маш их одоо ийм химийн бордоо ихтэй байдал нь бас манай одоо монголчуудад энэ хорт тавдар өвчлөл нэмэгдэхэд бас нөлөөлөд байгаа гэж хараад байна. Хамгийн гол нь шүү дээ тий. Орж ирж байгаа нь үнэн. Тэгээд тэр хил дээр тэр хяналт тавих лаборатори нь одоо тэр чинь хэлж байгаа. Энэ пестицид үлдгдлийг юу яах? Лаборатори үлдгдлийг хянах лаборатори ноднгоос эхлээд ажиллаад эхэлсэн. За. Урд нь байхгүй байсан. Тэр бүр тийм. Байна байсан юм шүү. Байсан. Гэхдээ ажилдгүй байхгүй юу? Тэр пестицид үлдгдлийг чинь тэгээд одоо энэ зах дээр шибамиг ба янз бүрийн юм зараал. За. Эний чинь чи одоо шууд ингээд явуулын пестицид үлдгдэл ортооргүйг энэ тэр химийн одоо бордооны үлдгдэл гэсэн. Тийм, лаборатори, явуулын лабораториуд байх ёстой. За. Тэгээд тийг хийхдэггүй байгаад байгаа юм аа. Аа. Одоо улсдаа ганцхан тийм лабораторитой байж чадахгүй. Уг гурван байгаа. За. Тийм, хил дээр нэг байгаа, энэ хяналтын газар байгаа, нэг нь хөдөөж хөх сургуульд байгаа. За. Тэгэхээр тэрийг хаана хэрэглэх үү, яаж хэрэглэх үү? Яаж хянах үү? Яаж хянах үү гэдэг нь тогтолцоо нь бас байхгүй байхгүй юу? Тэр чинээс 2013 оноос хойш Монголын хүнс хөдөө аж ахуйн ассоциац төрийн бас байгууллага би бол тэр байгууллагын зөвлөлийн гишүүн юм байна. Бидний энэ Монголд бол хэрэгтэй хүлэмжийн аж ахуйд 600 хүн дадлах зүйл сургасан. За. Ирээ хот юунд хотод. За. Тэгээд үзүүлсэн янз бүрийн аялал маялал явуулсан. Тэгээ өнөөдөр бол уусаагаар шиг хэрэгтэй юм бол өвөл зууны хүлэмж. Одоо энэ хүлэмжийн аж ахуйнууд чинь ихэвчлэн одоо энэ хятадс орж ирсэн бизнесмэнүүд л атгачаад ах шиг харагдаад байна. Тэгээ хот руу нийлүүлж байгаа бүх одоо том хүлэмжийн аж ахуйнууд дандаа хятад эзэттэй л байгаа харагдаад байна шүү. Тэгэхээр бидний бол тэрнтэй өрсөлдөхийн тулд тэр амнаатыг Монгол эзэнтэй тим юм бий болгооч гэдэг яриад байгаа байхгүй юу? Ааха. Тэг хүлэмж бол. Тэгээд бидний бол 1000 метр квадрат хүлэмж бол нэг 100 сая төгрөгт бол багт хийж болмоор байгаа. Тэгээ бид нэр ногоо, загас, мөөг энэ хүнсний асуудал дээр бол ерөөсө маш их олон салаа замаар явж Монгол хүний хүнсний асуудлыг шийдмээр байгаа. За. Тэгээд загсны аж ахуйнуудыг бий болох хэрэгтэй шүү дээ. Тэгэх юм бол заавал гаднаас загас судалдаж авах шаардлага байхгүй. Одоо энэ баярын ээж дулмааг ба актимч дулмааг тэр чинь одоо зөндөө олон загасны төсөл хэрэгжүүлжсэн байгаль нуураас хүртэл омуулыг авчирж 8 нуурт авчиж тавьжсэн шүү дээ. Тэр хүнийг ойлгосон, тэр хүнийг дэмжсэн хүн байх байгаас биш. Ааха. Тэгэхээр бол энэ 30000 3 сая гаруй хүнийг бол өстөнөр ирэхлүүлж бол үнэхээр болно хүнсээр. Ааха. Бид янз янзын улсуудтай найзлаа. Хятад найзууд ч олон байна. Өвөр Монголч байна, Бээжинч байна, Харбинч байна. Юу загт гэж хятад руу явна гэж хэлчихвэл. За. Яаж хийж ягаад нэг шууда төмсөө өдөр ирэх гэдэг шүү дээ. Юу? Үхсэв үү? Монголын төмс гоё гэдэг байхгүй. Аа, за за. Тий, малын шүү гэдэг байхгүй хятад таар. Малын шүү. Тэг юм. Тэр нэг шууда төмс өдөр ирэх гэдэг. Тэнд байгаа төмснөөс нь хамаагүй амттай хөрс нь ирвэл. Аа. Нэг шууда төмс нэг нугардаг байхгүй тэнд урд. Тийм үү? Тий. За за. Тэр үед чинь 8000 төгрөг байсан. 16000 төгрөгөөр манай
наймаачид бас яаж ийг аваа гарцсан. Аа. Шууд 16 мянган төгрөгтэй дүүцэх Иванаар вагцаар тасарч. Уул нь бол манайч бас ингээд зөвхөн алтцээс нүүрсэл гадагш нь гарах тухай бодоод байдаг. Тэгвэл энэ хүнс үдэ аж ахуйн бүтээгдэхүүнээ бас ингээд үн хүргээд зарах боломж бол байгаа юм байна тий. Хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнийг бүрэн боловсруулад гадагш нэг спортод гарах юм бол ямарч уул уурхай ямарч илүү дутуу юм харахгүйгээр бүрэн энэ 3 сая 500 мянган хүнийг бол хангах боломжтой юм гэх юм. Заавал одоо байгаль эколог газар авахдаг шаардлага. Нийл ухад өнгөд ах шаардлага байхгүй. Ааха. Өөр нэг сони юм хэлчихье. За. Энэ сүүлд их сургуулийн профессоруудтай би энэ хустаар юу явлаа. За. Тэгэхэд надад хэлж байгаа. Өглөө усаад. За. Хамт ялах гэж бодож байна. Танаа Монгол үнэхээр баян юм баг гэж. За. Яасан гэсэн чи энэ тал ихээр байгаа энэ хөглөрөөд байгаа энэ өвсөн дотор чинь. Ааха. Нийт өвсний 30% нь бидний идэж болохоор юм байл гэж байгаа юм чинь. Зөө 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 зөө. Зүгээр хээр тал дурж байгаа өвсний. За за. Тэгээд тэр за жишээлүүлэх гэж байгаа юм л да. Ааха. Багвахаа. За. Багвахаа гэдэг бэб бабм гэдэг хүүхдүүд дагаад байдаг. Тэрний чинь багвахаа гэдэг тий. Ааха. Тэрний чинь орос нэрийн одуу ванч гэдэг. За. Тийм ирмэгтэй юм айгүй хөрс өргөстэй навч идэх штэ. Тий. Тэрүүгээр чи кимчи хийгээд кимчи хийгээд яг тэхин догийн дагав кимчи хийхээр хил нь $10 байдагхгүй солонгос. Өөр цэцэгний иш чин тийм байх тэр өндөр. Тий доотлын тэр нэг нөгөө 5 салаа шиг нэг нь авчин. Тий. Бага юм аа одоо ашиглаад бодсоо чадахгүй. Маш их юм байна. 74 онд Монгол улсад нэг их сонь үйлдвэр бий болсон юм. Байгуулагдсан. Сонь үйлдвэр гэдэг нь тий. Сонь үйлдвэр гэдэг нь юу гэхээр нэр нь хаягдлын үйлдвэр. За. За ягаад хаягдлын үйлдвэр гэсэн чинь малын хаягдлын уу? Ягаад хаягдлын үйлдвэр гэхээр зудан төгсөн малнуудыг ийм төмөр бүтэцтэй машинаа зөгөөл тэгээд зөгөөл тэр үйлдвэрлэг аваачаад оруулаад байдаг. За. Тэгээд маш өндөр даралттай уураар аа нөгөө хүчин боловсруулаад мах ясны гурил үйлдвэрлэдэг байсан. За. Мах ясны гурил. За. Тэгээд тэрийг Югославт хилийн $10 зардаг ус. Харин тэр нь яа гэв юунд хэрэгтэй? Тэр нэгдүгээрт бол малын тижэл, маш сайн малын тижэл. Ааха. Хоёрдугаарт олон жил болсон эрдэс баялагын алдсан хөрсөнд бордоо болно. Бордоо болдог. Ааха. Тэгэл зууд бол хаан байсан, мал өгөхгүй байсан нөгөө үйлдвэр хаагдсан. Нөгөө үйлдвэр хаагдаад жил юу өдөрт 240 талах хийдэг талхан зэх болсон. Оо ямар харамсалтай. Уул нь байжсэн бол бодлогоор тэр чинь хэрэгтэй л байсан. Оо тийм. Тэгээд ер нь манайхан бол өөрийн нэгдүгээр дотоод баялгаа сайн ашиглах хэрэгтэй. Хоёрдугаар энэ эрдэмтэд, судлаачид настай улсууд их сонсох хэрэгтэй байхгүй юу? Энэ хөгжсөн хөгжингүй улсууд, хөгжиж байгаа улсууд хөгшин хүний хүмүүсийг настай улсууд их сонсдог. Нэг настай хүн насурдаг гэхэд их харамсдаг. Нэг номын сан шатлаа гэж үздэг байхгүй юу? Оо бүрүү. Тийм. Юу Мао Цзэдэнг хэлсэн шүү дээ. За. Хүн бол хамгийн том капитал гэж. Тэгээд юунд Сингапурт бол ямар ч баялаг байхгүй. Ашигт матан бол байхгүй. Юу ч байхгүй. Тийм. Байгаль баялаг нь юу хүн. Хүн. Тэгэхээр яаж энэ нөхцөлүүдийг ашиглах уу гэсэн ерөөсөө доотлол нь энэ наслуулаа. За. Тэгээд үздсэн. За. 70 оноос 2022 он хүртэл энэ одоо 50 жилийн хугацаанд хүн амын их насжилт нь дундаж насжилт нь 20 жилээр нэмэгдсэн байгаа шүү дээ. Аа. Манайхан яаж хийж яагаад нэг 60 нас үргэл шилийн нар ерөөс энэ хил хамтаа нэг байгаан ятгатай нэг өгшин байдгийг яагаад гэх маягийн шиг юм бодоод биз шүү дээ. Та чи өөрөө уг нь бол оо виногоор мэрчсэн хүн гэж би сонсч ирсэн байх. Тэгэхээр таныг одоо ингээд Украинд одоо яг виногоор ингээд одоо мэрэгшиж сурч байхад тухайн үед ер нь одоо яг тэр Украины өөрсдийнх нь технологи байсан уу эсвэл олон улсын хэмжээний технологиг судалж ирсэн юм уу та? Өөрсдөө. Бид нар яблочны гэсэн вино хийж исэн. Аа за. Бид нар бол алим хураан шүү дээ. Тэгэд алимын хураан ураа жангуут нь мал их, виноных, хүнснийх гэдэг гурав ялгадаг. За. Тэгэд хүнснийх нь бол эхлээд ямар ч нүксүвгүй хорхой дээгүй тийм ин аваад үрцэнд хийгээд гадуур нь калькаар ороогоод хийн. Тэгээд тэр чин тээвэрлэлтэн дор хаяж 2-7 хоног явна.
дараагийнх нь бол тал нь байхгүй янз бүр өвчтэй дэр байна. А тэр нь бол мал дөвн. А тэрнээс дор муудсан ялзарсан мал зарсан нь бол томоо цэмтэлсэн нүхэн дотор трактораар төрж ягаад тэр чинь явлаг байгаа, чавга байгаа, ус үзэн байгаа, юу та хэдэн хийж ягаад дээрэс нь педагогоор хучаад тэгээ сүрлээр ингээд 5-6 сараар дарна. Дараа нөгөө хүн чинь экскаватораар явж ухаж малтаж гаргаад нэрэд вино хийдэг. Тэгээд энэ вино чинь тэгээд хүний эрүүлэндээ сайн гэдэг юм. Тэгэхээр чи одоо муудсан жимсээр хийсэн юм ямар саяат сайн байх уу? Биотехнологийн янз бүрийн тэнцвэр биоорлууд явагдаж байна. Тэнцвэр угаасаа тэнд бол ерөөс байгалийн л гаралтай юм байгаа. Аа за. Тийм. Тэнд нийлэлт явагдаж байна. Тэр үтгэл одоо ингээд задлаад ингээд экскаватор жахаа тэнд өтөх байх юм бол их сайн гэж үздэг. Сайн дарсан байна гэж үү. Тэр хамар сэтэлчих гээ жигтэй хийх хэслэг шүү дээ. За. Тэгээд бид нар бол тэр яг алюминийх дээр бол тэгж байсан. Та тэгээ өөр энэ чиглэлээрээ бас огт ажиллаж үзээгүй юм байна тийм үү төгссөн сош. Юусэн шууд тэгэл дээд сургууль руу шууд яваал. Яг дадлага мадлага хийжсэн. Тэгээд тэгтээ одоо энэ чацаргыг бол чацарган тэр гоё тэр харамг идрээр бол хийж болно. Тэгтээ бол технологи дутаад байгаа. Үндүр аргаар хийх хэрэгтэй. Гиний нөхцөлд хийхээр ариун цэврийн шаардлага нэгдүгээрт байна. Хоёрдугаарт тэрий чинь маш өндөр температурт боловсруулалт хийдэг байхгүй юу? Нэрлэгмэл тийм. Тэр болгоныг гиний нөхцөлд хийж болохгүй. За ингээд монголчуудад хэрэгцээтэй байгаа эсвэл гаднаас импортлж байгаа хүнсийг дотооддоо үйлдвэрлэх энэ нөхцөл боломжийн талаар та бас өөрийнхөө саналыг хэлж байгаа юм байна тийм үү? Тийм. Ер нь эрүүл мэнд Монгол улс хүмүүсийн эрүүл мэндийн байдал дээр үндэслэж энэ хүнсээ бэлтгэцгээе. Энүүнд л тохируулж бидний бол ерөөсө бидний барих ноён нуруу бол хүний эрүүл мэнд. Энэ эрүүл мэндийг л энэ дээр дургуулж энэ хүнсний өвсгөл гэсэн энэ төсөл чинь үндэслэгдэх юм байгаа шүү. Энийг л хэлээ. За ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Цаашдаа энэ хүнсний хувьсгалын хүрээнд Монгол хүний эрүүл мэндийг хамгаалах одоо зөв одоо хооллох чиглэлээр бас одоо төр засаг бодлого чиглүүлэхэд та бас өөрийнхөө хувь нэмрийг оруулаарай. Ингээд танд амжилт хүсье. За өөрж авчиж сонссонд баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар хөдөө аж ахуйн сургуулийн хүндэт доктор Монгол улсын зөвлөх инженер Батэлгэр оролцлоо. Анхаарлаа татсан үзэгчдээ баярлалаа.